6-р бүлэг Дэлхийн их хөвсгөлийн тусгал. Хүрээнд ардын засгийн газрыг тунхаглаж байх үед Москва хотны Коминтерны 3-р их хурл хуралдаж байв. Байгуулагдсанаас хойш Дэлхийн коммунист ажилчны хөдөлгөөний зүтгэлтнүүдийг цуглуулж, Дэлхийн социалист хувьсгалыг хийх зорилго тавьсан энэхүү байгууллага 3-р удаагаа хуралдаж, Дэлхийн хувьсгалт хөдөлгөөний өмнө тулгамдсан зорилтуудыг хэрэгжүүлэхээр цуглуулж буй нь энэ юм. Хуралд оролцсон зөвлөлт Орос улсын гадаад хэргийн ардын комиссар Георгий Васильевич Чичерин, Коминтерны аз дурандын секцийн дарга Григорий Наумович Войтинскитай ярилцсан. Войтински бол Коминтернд аз дурандын секс байгуулагдаж эхэлсэн цагаас даргаар ажиллаж байсан хятад судлаач эрдэмтэн хүн юм. Жилийн өмнөөс хятад руу сэм явж Лида Жао, Чин Дусю нарын хувьсгалчдаа уулзсан хятадын коммунист намыг байгуулах ажлыг гүйцэтгэж яваа нэгэн. Харин Коминтерны үйл ажиллагаа гадаад хэргийн ардын комиссариатын бодлоготой зөрчилдөх нь их болсон тул ийхүү уулзаж ярилцаж буй нь энэ. Войтински. Георгий Васильевич, нөхөр Троцкийн дэвшүүлж буй тасралтгүй хувьсгалын онлоор бид хөрөнгөтөн орнуудад социалист хувьсгалын ажлыг тасралтгүй эрчимжүүлж, хөрөнгөтнүүдийг цаг үргэлж довтолж байх хэрэгтэй гэсэн санааг та юу гэж үзэж байна? Саяхан Германы хувьсгалт хөдөлгөөн бүтлгүүтлээ. Унгарын хувьсгал зогсон байдалд орлоо. Австрид бас коммунист хөдөлгөөн нууц байдалд ороод байна. Польшийг чөлөөлөх оролдлого бүтлгүй болж, улаан айрам их хохирол амсав. Европт хувьсгал зогсон байдалд орж буй энэ цагт Азад дорн дахинд хувьсгалт хөдөлгөөнийг эрчимжүүлж, дэлхийн капиталыг дахин довтлох нь зүйтэй гэж Коминтерны удирдлага үзэж байгаа юм. Химээхэд Чичерин. Григорий Наумович, дэлхийн хувьсгалын үйл явц Европт саарч буй талаар нөхөр Ленин ихтгэлд дурдахцсанд бид ихээхэн дүгнэлт хийх ёстой. Гэхдээ дэлхийн коммунист хөдөлгөөний эрх ашигаас гадна шин тулгар зөвлөлт Орос улсын эрх ашиг гэж бас байгааг бид мөн харгалзах ёстой. Жишээ нь саяхан Англид баривчлагдсан Коминтерны төлөөлөгчдөөс болоод Англиас худалдан авах байсан үйлдвэрийн тоног төхөөрөмжүүдийг ачлуулахыг зогсоож гэрээг цуцлалаа. Бид Англиас эдгээр тоног төхөөрөмжүүдийг худалдан авч байж л Харьковын танкны үйлдвэрийг босгоно. Удаан хугацаанд капиталист хүрээлэлд дангаар оршин тогтнох нь тодорхой бол бид хийх хязгаараа бэхжүүлэх, үйлдвэрлэлийн нэг яралтай хөл дээр нь босгож өөрийн гэсэн буу, зэвсэг, их буу, нисэх онгоц, танк, усан онгоцон үйлдвэрлэж чаддаг болох хэрэгтэй. Ингээд л хоорондоо зөрчилтэй асуудал гараад байгаа юм да. Таны хилээд байгаа Азийн чиглэлд ч дотроо зөрчилтэй асуудал их байна. Жишээ нь Монголын асуудлыг хар л да. Хэдхэн хоногийн өмнө Монголын нийслэлийг тентгийн хувьсгалчид улаан цэргийн тусламжтайгаар чөлөөлж ардын засгийг тунхаглаад байна. Одоо хэрхэх вэ гэдэг асуудал үүсээд байна. Хэрэг дэлхийн коммунист хөдөлгөөний эрх ашигаас харахаваас Монголыг нэн даруй дэмжиж, хятадтай хувьсгалт хөдөлгөөнийг дэмжих найдвартай баат суурь бий болгох хэрэгтэй байдаг. Шин залуу зөвлөлт Орос улсын сонирхлоос харахаваас хятадын хувьсгалт хөдөлгөөн дэндүү нялх, Бээжинг милитарист генералууд хяналтандаа байлгасаар байгаа тул хятадтай дипломат харилцаа тогтоож, энэ улсыг Японы нөлөө, Японоос явуулах зөвлөлт засгийн эсрэг бодлогод автуулахгүй байх чухал байдаг. Ингээд л хятадтай харилцаа сайжруулах нэгэн том болцол нь Монголын асуудал болж байна гэлээ. Войтински толгой дохин зөвшөөрөв. Таны ярьж байтаа санал нийлнэ. Харин хоорондоо зөрөлдөн зөрчилдөж буй энэ хоёр чиг шугамыг хэрхэн зохицуулах вэ гэдэг асуудал үнэхээр амаргүй байна. Хятад бол хүн ам, газар нутаг томтой, дэлхийн социалист хувьсгалд асар их ач холбогдолтой гэдэг нь ойлгомжтой. Гоминда намтай хамтран ажиллах эхний холбоо тогтоохоор ажиллаж л байна. Гонжоу мужитэд овоо бэхжиж, хойд зүгийн милитаристуудын эсрэг баялдахаар бэлдэж байна. Тэдний дунд ажиллаж хувьсгалт угуулга хийхээр хятадын коммунист намыг бэхжүүлж эхэлж байна. Гэхдээ Гоминданч хятадын коммунист намын коммунистууд нь Монголыг хятадын нэг хэсэг гэж үзсээр байна. Уул нь Монгол бол Өвөр Монгол, Манжуур руу хувьсгалт хөдөлгөөнийг тархах сайн баат суурь байгаа юм. Хэрэв бид тэдний тусгаар тогтнолыг хятадтай өөрөөр ярьж эхэлбэл юу хувьсгал сонирхох болж, Монгол нөхөд биднийхэн эсрэг эргэх аюултай.
гэхэд чичээрийн нүдний шилэн засаад. Та Жанзуулын Фэн Юйсан нарын генералуудтай бид тагнуулын шугамар харилцаж байгааг мэднэ үсттэй. Милитарист генералуудын дотор зөвлөлт Оросд нааштай хамт хүмүүсийг тандаж байгаа шүү дээ. Хаант Оросын тагнуулын шүлжээ энэ бүст устсан. Манайхан өөрсдийн төлөөлөлөө бүй болгож амжаагүй болохоор бидэнд мэдээлэл их дутуу байна. Хэрэг зөвлөлт Оросд нааштай хандлагатай хятад генералуудтай холбогдвол Монголын асуудлаар буулт хийх гэж буй маягаар ярихаас өөр замгүй. Гол нь Доронд Хятадын төмөр зам, Манжуурт зөвлөлт Орос улсын эрх ашгийг хамгаалах, аюулгүй байдлыг хангах явдал туйлын чухал юм гэж хариулжээ. Комитерний хувьд Хятадын хувьсгалт хүчин ялах байж, Гоминдан намын үзэл баримтлал бодлого чиглэл нь дэлхийн хувьсгалын үзэл санаатай таарх хэсэг нь төдийлөн ойлгомжгүй байсан тэр цагт Монголын хувьсгалт хөдөлгөөнийг дэмжин цаашид Хятадын хувьсгалын галыг өрдөх баад суур болгон ашиглах нь чухал байсан хэрэг. Харин гадаад хэргийн ардын консулат нь Сибирь, Асторндын аюулгүй байдлыг хангах, зөвлөлт Орос улсыг хүлээн зөвшөөрүүлэх, капиталист улсуудын боолт хаалтыг сэтлэх бүх арга боломжийг хайж байсан тул Монголын асуудлаар Хятадтай муудалцах шаардлагагүй гэж үзэж байсан билээ. Бас нэг аюул байсан нь Монголоос болж Хятадтай зэвсэгт мөргөлдөөнд орох уугүй юу гэдэг асуудал байлаа. Ардын засгийн газар Улаан Цэргийн хамт Монгол нутагт бүгсэн цагаантнуудын үлдэгдлийг устгаж байх үед Монголын хил дээр генерал Жанзуулингийн цэргүүд хуралдаж байв. 1920 онд генерал Цао Кунтай хамтран Аньху бүлгийнхний цэргийн хүчийг бодцогч Бээжинд ерөнхий сайд Дуан Чирэг огцруулж чадсан Жанзуулинг Бээжингийн шин засгийн газар Манжуур Өвөр Монголын цэргийн командлагчаар томилоод байсан юм. Мөгдөнгийн бархочтой Жанзуулин Сүйшүжааны цэрэг Монголыг алдсан алдааг залруулна хэмээн зарлаж Монголд цэрэг оруулна хэмээн сүржигнэж байсан цаг үе билээ. Япончуудын дэмжлэгийг авдаг Жанзуулин Манжуур ар Өвөр Монголыг нэгтгсэн асар том бүс бий болгоно гэж мөрөөдөж байв. Улсын хэмжээний цар хүрээтэй улс төрч болж өссөн Жанзуулин Бээжингийн бодлогод нөлөөлж байсан ч манайхны аз болоход Бээжин орчмын жилийн мужид байрласан генерал Уфайфу түүнтэй Хятадд ноёрохын төлөө өрсөлдөж байв. Генерал Уфайфу Манжуурт цөмрөн орох хэмжээний цэрэг зэвсэг цуглуулсан байсан Жанзуулингийн Монголын төлөвлөгөөнд саад болж байлаа. 1922 оны хавар Жанзуулингийн цэрэг жилийн мужи руу довтлсон боловч ялагдаж Манжуур руу ухарсаар Монгол руу өнгөлцөөд байх боломж хязгаарлагдсан билээ. Хүрээнд байгаа ардын намынхан ч одоохондоо хувьсгалын зорилго зорилтын тухай нэгдсэн байр суурьгүй байгаа нь Войтинскийг зовоож байв. Анханасаа Монголын хэрэгт оролцож ирсэн Шумяцкигаас Ленинд бичсэн захидал да феодализмын хоцрогдолд байгаа энэ оронд хөрөнгөтний ардчилсан улс байгуулах нь ч томоохон амжилт болно гэж бичиж байсныг Войтинский тод санаж байлаа. Үрэнэс элбэгдорж Ренчиногоос ирүүлсэн илтгэлүүдийг үзэхэд Монголын хувьсгалчид маань ардын хувьсгалын зорилтын талаар өөр өөр ойлголттой байгаа нь харагдаж байна. Элбэгдорж Ренчиногийн мэдээлснээр Сквадр Жанжин Бурхан шашнаа хүндэтгэж ард түмнийг амар туйлд хүргэн тэгш журамт баян хүчрэхэг улс болох ёстой гэж үзэж байжээ. Харин бодоо манай улс боловсрсан олон улсын нэгэн адил их баг улаан үзэлт улс огт тохирохгүй. Мөн хурлын эрэгт бүгд найрамд улс бас хэцүү. Уучин ёсоор химжээгүй эрэгт эзэнт улс байгуулж болохгүй. Иймийн тулд химжээт эрэгт эзэнт улс байгуулсан гэж үзэж байлаа. Гэтэл данзан хөгжлийн авирах гişгүүрийг алгасах утгагүй. Иймээс хуучин шинийн төв дундыг барьж явах ёстой гэж үзээд байдаг. Хэсэг бодлогширсны эцэст Войтинский элбэгдорж Ренчинод захидал бичиж эхлэв. Тэрээр улааны үзлийг огт тохирохгүй гэж үзэж буй бодоог буруушааж харин данзан Сквадр нарыг хувьсгалын хэрэгт илүү оролцуулах нүүдэл хийх бодлого барих нь энэ цагийн зорилт мөн гэж үзэж байгаагаа бичв. Ардын засгийн газраас Ван, Гүн, Дэ Лам нарын эрхийг халж орон нутгийн хурлуудыг байгуулж буй бодлогыг зөв зөвтэй гэж үзэж байгаагаа тэмдэглэж энэ наажмаар ноёдын намын хүчин чадлыг сулруулан ардын намын нөлөөг ихсгэд хүргэхийг онцлон тэмдэглээд ардын намын нүхтийн дотор социалист хувьсгалын үзэл санааг талархан дэмжигчдийг олох тэдэнд социалист хувьсгалын зорилтыг тайлбарлах зэрэг ажлыг идэвхтэй хийхийг тэрээр Ренчинод даалгажээ.
1921 оны 8 дугаар сард хаалгандах Америк нэгдсэн улсын консул Соковин хүрээнд иржээ. Хүрээнд швед худалдаачин Ларсныг орчуулагчаар давуулан ирсэн Соковин ардын засгийн газрын ерөнхий сайд бодо Жанжин Сүхбаатар, гадаад ямны дэд сайд Цэрэн Дорж, дотоод ямны сайд Даалам Пунцэг Дорж, Богд хаан болон Лам Ноёттой уулзсан. Ларсон ерөнхий сайд бодотой уулзахаар явж буй Соковинд, "Ноён консул, би энэ уулзалтанд очиад хэрэггүй байх. Намайг Лам Ноёттой эртний дотн харилцаатайг мэдэх тул бодоо итгэхгүй байж мэднэ. Уулзалт дээр хятад хэлээр сайн ярьдаг Цэрэн Дорж сайд байлцах тул хэлмэрчин хэрэг байхгүй бизээ" гэж Соковин нээрээ ч тийм болов хэмээн бодож зөвшөөрөв. Хятадын хойд нутаг Монголын арилжаа наймаа улстрын амьдралд тухайн цаг үед Ларсны оролцоо асрах байсныг тэр үеийн номнуудад ихээхэн дурсан байдаг. Тиймээс Ларсны сайн болоод саар талыг нь тухайн үеийн монголчууд сайн мэдсэн байх учиртай. Консул Соковинч ардын засгийн газрын ерөнхий сайд бодотоо уулзахдаа булга хярсны арсны 8 хүндэн ярахтач Ларсны нөлөө байсан байж болох юм. Харин хаширгүн Ларсн хүрээний ноёдтой дотн харилцаатай байсан нь улс төрийн хувьд нөлөөлж магадгүй гэж болгоомжилсан бололтой. Бодо ерөнхий сайдын өргөнд орж ирсэн Соковин хятадаар мэдчилгэд Цэрэн Дорж сайд орчуулга хийж өглөө. Бодо: "Эрхэм улсын консул хүрээнээ хүрэлцэн ирсэн талархаж байна. Бидний монголчууд гадаадын харгаз этгээдүүдийг сүнөөн дарж ардын эрхт Монгол улсаа байгуулан тусгаар улс болоод байна. Гадаад улсуудтай найрсаг харилцааг тогтоож, худалдааг чөлөөтэй хөгжүүлэхийг манай улс эрхэмлэж байна" хэмээхэд Соковин: "Эрхэм ерөнхий сайдын үгэнд талархав. Тийм аваас хятад Монголын хоорондын харилцааг сайжруулж, худалдааны жингийн цувааны аюулгүй байдлыг хангах шаардлага байна. Одоо цаг үеийн байдлаас болж энэ замаар худалдааны чинь явахгүй байна. Дашрамт хүсэхэд манай Америкийн пүүсний булга хярсны арьс ачсан жингийн цуваанд зөвшөөрөл олгож өгвөл гүний талрах нь" хэмээн өгүүлв. Бодол сайд орчуулагчийг сонссны дараа: "Жинд зөвшөөрөл олголгүй яах вэ? Харин хятадтай харилцаа сайжруулах талаар Америк улс анхаарч зуучилж өгвөл сайнсан. Тэгвэл аль ч жингийн цуваанд асуудал гарахгүй болно. Би танд хоёр улсын хооронд найрамдалт харилцаа, худалдааг тогтоох хүсэлтэй бичиг бэлдсэнийг гардуулан өгөө гэж бодсон" гэд бичиг гардуулв. Соковин бичгийг аваад: "Танай засгийн газар Орос улсын тусламжтай байгуулагдсан гэсэн. Орос улс энэ зуучлах асуудал дээр анхаарахгүй байна уу?" гэж асуухад бодоо инээмсэглэв. "Бидний улс Орос улсын тусламжаар эх орноо гадаадын харгасын дарлалаас чөлөөснө нь үнэн билээ. Бид зөвлөлийн засагт Орос улстай найрамдалт харилцааны гэрээ байгуулахар удахгүй Москва явах гэж байгаа. Хэдий тийм боловч Америк гүрэн хятад улсад нөлөөлж Монголын асуудлыг зохицуулахад зууч болоосой гэж хүснэ" гэж хариулв. Бодогийн санал болгыг сонссны дараа хүрээний ноёд Лам нар Богд хантай уулзсан Соковин төв рүүгээ илтгэх хуудас бичжээ. Хүрээний ардын засгийн газар зөвлөлийн засагт Орос улстай улан дотносох төлөвтэй байгааг бичсэн тэрээр, харин Лам ноёд эсрэг байр суурьтаагаас гадна хятадтай харилцааг зохицуулах хүсэлтэй байна хэмээгээд 1915 оны Хягтин гэрээний хүрээнд асуудлыг зохицуулж болохоор санагдана гэж бичжээ. Харин ардын засгийн газрын гишүүд бүрэн тусгаар тогтнолыг хүсэн мөрөөдөж байгааг ч тэмдэглэсэн байна. Ардын засгийн газрын зөвлөхөөр ажиллаж буй хоёр бурайдын нэг нь коммунист үзэл сурталд орсон бөгөөд байн байн Орос явдаг гэж мэдээлснийг харахад Элбэгдорж Ринчинок хэлсэн бололтой. Нөгөө зөвлөх нь Цвэн Жамсрано байсан бололтой. Харамсалтай нь Америк нэгдсэн улсын засгийн газар бодогийн бичигт хариу өгөөгүй бөгөөд хүрээнд байгуулагдсан ардын засгийн газрыг хятадын нөхцөл байдлаас хамааран үнэлэхээр болсон бололтой. Тэр зэгт Японтай номхон далайд өрсөлдөж эхэлсэн Америк нэгдсэн улсын хувьд хятадыг татаж, Японы нөлөөнөөс ангид байлгах нь нэгэнт зөвлөлт Оросын нөлөөнд орсон ардын засгийн газрыг хүлээн зөвшөөрөхөс илүү чухал байсан нь тодорхой.
Соковин, Ларсен нар хүрээнээс морцсны дараа ардын засгийн газрын төлөөлөгчид Москваг зорив. Төлөөлөгчдийн бүрэлдэхүүнд намын дарга бөгөөд сангийн сайд Данзан, бүх зэргийн жанжин Сүхбаатар, гадаад явдлын яамны дэд сайд Цэрэн Дорж, богд хааны төлөөлөгч Жонгман Ширнэн Дамдин, Бурайд Эрдэн Батхан нар оролцсон хөдөлжээ. Зөвлөлд Орос улсын нийслэл Москва хот руу Сибирийн өргөн ойгоор хурдан галтрагаар урагшлахдаа тэд Орос хүрний хөгжлийг сонирхон цаашдын ирээдүйн талаар хөөрөнсээр явв. Данзан Москвад очиод Монгол орныг чөлөөлөхөд тусалсанд талархал илэрхийлэхээс гадна шин тулгар улсаа хөгжүүлэхэд тусламж хүсэх хэрэгтэй. Харин Урианха Бурайдын асуудлыг хөндөхөд зөвлөлт Орос улс хэрхэн хандах бол гэхэд Цэрэн Дорж Улаан анч цагаан анч Урианха Бурайдын асуудалд наашгүй л хандна да. Харин энэ улаан засагч нь саяхан мэдгэл гаргаж Урианхан хязгаарыг эзэрхэхгүй хэмээн мэдгдсэн байна. Тэгэхлээр энэ асуудал дээр өөр байр суурьтай байж мэдэх юм. Урианхан зарим нойд бас Оросд нэгдэн гэсэн байр суурин дээр байна гэсэн мэдээ Улиастайгаас жалханц хутагт ирүүлсэн байнлээ хэмээж. Сүхбаатар бодлого ширнгүй сууж байснаа. Цэргийн тосломж нэн чухал. Урд хил дээр Жанзуулингийн цэргүүд ихээр хуралдаж байгаа мэдээ байна. Тэгэхээр улаан цэргийн хэсэгтээ Монголд байлгах өөрийн гэсэн хүчрэхэг зэрэгтэй болоход зөвлөлт Оросын тусламж хэрэгтэй байгааг бид заавал онцлох ёстой гэж хэлв. Данзан толгой дохиж Эльбэг Дорж Ринчиногийн ярьснаа зөвлөлт Орос улс дайн дууссаны дараа ард иргэдээс хүнсний зүйлсийг хүчээр татдаг байсан бодлогоос татгалзаж эдийн засгийг чөлөөлж иргэдээ баян болгох бодлого явуулж байгаа юм байна. Бид ч гэсэн энэ замаар явах ёстой. Иргэн баян бол улс баян гэдэг шүү дээ. Хүндрэлтний зам ёсны замаар түргэн хөгжиж Монгол улсаа баян улс болгох ёстой. Бусдыг мүлжихгүй баяжигтэн гэсэн урайг дэвшүүлэх нь зүйтэй хэмээхэд Цэрэн Дорж Жамсрано болгоомжилж хэлэхдээ зөвлөлт засгийн шин эдийн засгийн бодлого гэж чинь төр зүйн иргэний дайны үеийн хор хохирлоос гарахын тулд авагдаж буй арга хэмжээ гэж байсан. Зөвлөлт засгийн үндсэн бодлого нь өмчийг нийтийн болгож хөгжлийн үндсээ олон нийтийн өмчөд тулгуурлан гаргах сурталтай гэнэ. Манай Монголд тохирохгүй юм дуулдна. Малыг нь хурааж нийтийн өмч болгоно гэдэг малчин удмын монголчууд ойлгохгүй дээ гэж. Москва дэрсэн төлөөлөгчд Оросын эртний их нийслэлийн барилга байшинг сонирхож хэд хонсны дараа зөвлөлтийн гадаад иргэн ардын комиссарын газар хэлэлцээ хийж эхлэв. Уулзалтан дээр Данзан нар Монголын талын байр суурийг илэрхийлэн ардын засгийн газар Монгол улсын гадаадын харгасын савраас чөлөөлөхөд зөвлөлийн засагт Орос улсаас тусалсанд гүн талархал илэрхийлэхийн хамт дараах сануудыг их улсад тавихаар шийдсэн билээ. Монгол улс бүрэн эрхт улс болсныг хятадын талаар зөвшөөрүүлэх талд зөвлөлт Орос улс зөрчилж өхийг хүсэн. Мөн зөвлөлт Орос улстай гэрээ байгуулан найрамдалт харилцааг баттгаж, худалдаа арилжааг идэвхжүүлэхийг хүснэ. Урианхан хязгаарыг Монгол улсын бүрэлдэхүнд оруулан тооцож, Монголын харьяат болох хүсэлтэд Бурайд нарыг чөлөөтэй хил нэвтрүүлэх нь зүйтэй гэж үзнэ. Монгол байгаа цахилгаан мэдээний хороог манай талд үн төлбөргүй шилжүүлэн цахилгаан шуудангийн хороо байгуулах, ардын журамт зэрэгт зэвсэг хэрэгслэр туслан хүчирхэг зэргийг байгуулахад туслахыг их улсаас хүснэ гэж. Зөвлөлт Оросын гадаад иргэн ардын комиссарын хэлтсийн дарга Духовский та бүхний тавьж буй асуудлыг ойлголоо. Хятадтай хэлтсээ явуулахад бидний зүгээс зуучлан дэмжих болно. Цахилгаан шуудангийн хорог байгуулахад тусалж, ардын цэргийг бэхжүүлэхэд бидний зүгээс цохих тусалцааг үзүүлнэ. Энэ бүхний талаар найрамдлын гэрээг бичиж хоёр талаас харилцсан хянаа. Урианхан хязгаарын хувьд зөвлөлт Орос улс энэ утгыг бүрэлдэхүүнтэй авах бодолгүй талаар манай гадаад иргэн ардын комиссарын зүгээс 9-р сарын 9-нд албан ёсны мэдэгдэл хийсэн болно. Цаашдаа уг хязгаарт Орос иргэдийг сууршуулах хуучин хаант орсын бодлогыг бид халах болно.
харин тусгаар улс байх уу, Монголын бүрэлдэхүнд орох уу гэдгийг гагцгүй урайхан ард түмэн шийдэх ёстой гэхэд данзан. Хоёр улс харилцан элчин сайд суулгах асуудлыг хэрхэв, мөн эрхүү дээдүүд хотноо цаашид монголчуудыг сургаж байх ахуул төлөөлөгч суулгах нь зүйтэй хэмээн үзэж байгаа гэж асуув Духовский. Нэгэнт манай улс ардын засгийн газрыг Монгол улсын хууль ёсны засгийн газар мөн гэж хүлээн зөвшөөрч байгаа тул элчин сайд суулгах, хил орчмын нутгуудад консулын төлөөлөгч суулгах асуудлыг зөвшөөрнө гэж хариулаад, хаан торсын үеийн өрийг цайрвлах болон шинээр 1,000,000 рублийн зээлэг олгох тухай та бүхний хүсэлтийг ёсоор болгохоор шийдсэн гэж дуулгав. Энэ альчлаар байгуулагдсан Монгол зөвлөлтийн найрамдлын гэрээгээр зөвлөлийн засагт Орос улсын засгийн газраас гагцгүй хуулийн сор ирэх барьсан Монголын ардын засгийн газрыг хүлээн зөвшөөрчээ. Зөвлөлт Орос улсаар хүлээн зөвшөөрүүлсэн нь монголчуудын хувьд томоохон амжилт болсон боловч зөвлөлт Орос улсын бодлогод Коминтерний болон гадаад хэргийн ардын комиссариатын хоёрдмал бодлого үргэлжилсэн хэвээр байсан юм. Үнэн хэрэгтээ Монголын талаар хаант Орос улсын бодлогын үргэлжлэлийг шинээр байгуулагдсан зөвлөлт Орос улс явуулсаар байсан харагддаг бөгөөд дэлхийн хувьсгал хийх бодлогынхан хүрээндч Монголыг бамба улс болгох бодлогын хүрээндч ардын засагт Монгол улсыг дэмжин зарим нааштай алхам хийжээ. Гэхдээ хаант Орос улсад хийсэн 1912-1913 оны айлчлалуудыг бодвол улсынхаа тусгаар тогтмолыг хүлээн зөвшөөрүүлж, элчин сайд нар харилцан суулгахаар тохиролцож, эдийн засгийн болон цэрэг зэвсгийн тусламж авахар болсон нь том амжилт байлаа. Монголчуудын энэ удаагийн айлчлалыг амжилттай болгоход Шумяцкийн үүрэг их байсныг ташрамд тэмдэглэх ёстой. Зөвлөлт Орос улсын гадаад хэргийн ардын комиссариатын зүгээс хятадтай яриа хэлэлцээ явуудаж буй энэ үед Монголтой тусдаа гэрээ байгуулах боломжгүй гэж эсэргүүцэж байсан тухай Шумяцкий Эльбэгдорж Ренчинод 1921 оны 11 сард бичсэн захиандаа дурджээ. Бүгдийг хүлдээр нь босгож анхаарлыг нь хандуулж Монголын асуудлаар тодорхой сонирхуулахад хүргэж байлаа. Олон хүнтэй муудалцаж, олонтой нь хэрэлдэж, олон хүнийг шилдэж байж энэ асуудлаар ажиллахад хүрэхэд хүрсний хүлээн зөвшөөрөхөөс өөр аргагүй. Төв хороо, хөдөлмөр батлан хамгаалахын хороо гадаад хэргийн комиссариатыг энэ асуудлаар ажиллах болтол нь шахахад хүрлээ гэж тэрээр бичиж байжээ. Асуудал нь нааштай шийдвэрлэхэд зөвлөлт Орос улсын удирдагч Ленин, гадаад хэргийн ардын комиссар Чичерин нар Шумяцкийг Монголын асуудлыг мэддэг хүн хэмээн хүндэлдэг байсан нь нөлөөлсөн ажээ. 1921 оны 10 дугаар сарын 18-нд Чичерин Ленинд бичгтээ Монголын хувьсгалт засгийн газар нь бидний гарт орсон томоохон хөзөр юм. Энэ засгийн газар байгуулагдсанаар Номхон далаагаас Каспийн тэнгис хүртэлх хувьсгалын эсрэг фронт байгуулах Японы төлөвлөгөөг сарниулж байна. Найрамдалт Монгол улсаар хаагдсан манай асар урт хил аюулгүй болох юм гэж бичсэн нь Шумяцкий зөвлөлтийн удирдлагыг ятгах зөв цагийн олж дарсныг харуулж байна. Энэ үед хятадын хувьсгалын асуудалд зөвлөлт Орос улсын зүгээс онцгой анхаарч байна. Коминтерний алс дорнодын секцээс шин тулгар байгуулагдсан хятадын коммунист намыг дэмжиж тэдний боловсон хүчнийг сургах, мөнгөн санхүүгийн дэмжлэг өгөх зэргээр ажиллаж Гоминда намын дарга Сун Ятсентэй холбоо тогтон Гоминда намын бодлого чиглэлийг судлан дэмжлэг үзүүлэх эсхэн тооцоолж байлаа. Хятадын коммунист намыг Гоминдантай холбоо тогтоолгон тэдний гишүүдийг хувьсгалт тэмцлийн замд оруулах ухуулга хийлгэж байжээ. Харин гадаад хэргийн ардын комиссариатын газар алс дорнодын бүгд найрамд хулстай хамтран Фэн Юсян, ОПФУ, Жан Зөлин нарын генералуудтай холбоо тогтоож дорнод хятадын төмөр замыг зөвлөлт Орсын мэдэлд байлгах зарим генералуудыг зөвлөлт Орсын талд татах боломжийг судалж байна. Хятадын улс төрийн хүчнүүдээс холбоо тогтоосон хэсгээ буюу Хятадын коммунист нам Гоминданы Хятадын дэвшилтэд хүчин гэж үзэж байсан бөгөөд тэдний боловсон хүчнийг зөвлөлт Орос улсад сургаж большевик үзлээр хүмүүжүүлэхийг чухалчилжээ. 1921 онд Дорн дахны хөдөлмөрчдийн коммунист их сургуулийг байгуулан Дорн дахны орнуудад ажиллах боловсон хүчнүүдийг бэлтгэн гаргаж эхэлсэн юм. Энэ сургуулаар бүгд найрамдах Хятад ард улсын удирдагч Дэн Сяопин, Лю Шаоци, 50-ны ерөнхийлөгч Жан Зинго, Вьетнамын удирдагч Хо Шимин, Японы коммунист Сиен Катаяма, Туркийн нэрд зохиолч Назим Хикмет, Грекийн коммунист намын дарга Захар Ядис, Монголын удирдлагад байсан Шижэ Бадрах нар төгсөн гарсан билээ.
Эхлээд коммунистуудыг Дорн дахны хөдөлмөрчдийн коммунист их сургуульд Гоминдан эхнийг Сун Ятсены нэрэмжит сургууль сургадаг байсан бол Аажмаар Дорн дахны хөдөлгөөний коммунист их сургуулийн Хятадын секцийг Сун Ятсены сургуультай нэгтгэн Хятадын хөдөлмөрчдийн коммунист их сургуулийг байгуулсан бөгөөд энэ сургууль суралцагчдын тоо 700 болтлоо өсчээ. Оросын цэргийн сургуулиудад Хятадын коммунист нам Гоминданы боловсон хүчний сурхаас гадна Фэнгюсэний армийн офицеруудыг бэлтгэж эхэлсэн. Харин 1921-1928 оны хооронд Өвөр Монголын хувьсгалт хөдөлгөөний асуудлыг Коминтерний зүгээс Монгол Ардын намтай холбон ойлгож байсан юм. Иймээс Коминтерний нөлөөгөөр Хятадын коммунист намаас 1922 онд гаргасан тогтоолдоо Өвөр Монголын хувьсгалт хөдөлгөөний асуудлыг Монгол Ардын нам хариуцахаар заасан байдаг. Мянсэнцүүн 22 оны цэр Коминтерний Дорн дахны секцийн дарга Войчинскийтэй гадаадрийн ардын комиссариатаас Хятадын асуудлаар Адольф Абрамович Йоффе уулзжээ. Йоффе Октябрийн хүнсгэрийн анхны өдрүүдээс дипломат ажил шилжин ажиллаж Германтай Брест Литовскийн найрамдлын гэрээг байгуулж явсан хүү юм. Бага залуу наснаасаа Троцкитай хамтран хувьсгалын үйл хэрэгт оролцож явсан тул дэлхийн тасралтгүй хувьсгалын онолыг дэмжигч байсан бөгөөд Коминтернтэй илүү нягт ажилладаг байснаараа гадаад хэргийн ардын комиссариатын Жанжин шугамаас заримдаа зөрдөг хүн байжээ. Войтинскитэй ирж уулзаж би Йоффигийн зорилго нь Бээжинд яваад ирсэн Пайкесийн айлчлалын тухай мэдээлж Хятадын талаарх бодлогоо уйлдуулах явдал бай. Йоффе Григорий Наумович Пайкесийн хоёр чудагийн Бээжинд хийсэн аялал тодорхой үр дүн өгсөнгүй. Бээжингийн цэргийн эрхтнүүд Дорнод Хятадын төмөр замын Хятадд үнд төлбөргүй өхийг шаардаж, Монголоос цэргээ гарган Хятадын нэг хэсэг хэмээн хүлэн зөвшөөрсөн цагт л Москватай хилэлцээ хийнэ гэж мугойдлсаар байна. Саяхан Жили Финчаны дайн гэгч болж, Жанзуулийн ялагдаад, Өвөр Монголыг орхиж Манжуур руу ухарсан. Жили бүлгийн Уфэфу гэгч генерал их хүчтэй байна. Эдгээр бүлэглүүдийн хооронд юу болоод байгаагийн учрыг бид сайтар ухахгүй л байна. Та Хятад судлаач хүний хувьд сайн мэдэх тул тайлбарлаж өгөөч гэж хүсгэд Войтински. Адольф Абрамович анх Манжин хааны зарилгаар орчин үеийн зэвсгэр зэвсгэлсэн байнгын армиг байгуулж эхлээд Бэяны цэргийн сургуулийг төгссөн офицеруудаас бүрдүүлж Бэяны арим гэж нэрлэн генерал Юан Шикайг захирагчаар нь тавьсан. Хятад хэл мужмужаараа олон янзын аялагтай тул энэ армийн офицеруудыг хилний бэрхшээлд оруулахгүй хэмээн нэг мужийнх нэг цуг томилдог байснаас анхуу мужийн офицерууд Сүү Шүжан Дуанчиру нарыг тойрон нэг бүлэглэв. Жили мужийнхан Цао Кун Уфэфу Фэнгюсян нарыг тойрч нэг бүлэглэл, Финчян мужийнхан Жанзуулинг тойрон нэг бүлэглэл үүсгэсэн юм. Аньхуй Финчян мужийнхан голцоо Японы эсрэгийн сургуулийг төгссөн офицеруудаас бүрдсэн тул Япон хэлтэй, Япончуудтай илүү дотн байдаг бол Жили бүлгийнхэн Европт сургууль төгссөн офицеруудаас бүрддэгээс Герман, Англ, Америкт илүү ойрхон байдаг учиртай юм. Юан Шикаг нас барснаас хойш эдгээр бүлэглэлүүд ерөнхий командлагч байхгүй болж тус тусдаа хэсэг мөчийг захирсан генералууд болж хувирсан л да. Харин Бээжинд ноёрхлоо тогтоохын төлөө энэ гурван бүл голчлон тэмцэлдэж байгаа болохоос Гоминзун, Шанси, Шинжан, Цинхай, Нинся, Гансу мөчийнхэн гээд офицеруудын жижиг бүлэглэл олон бий. Тэд цөм нэг нэг мужийг хянаж томоохон бүлэглүүдтэй яриа хилэлцээ хийж томчуудын зодооны үеэр өөртөө ашигтайг нь дагах маягаар оршин тогтнож байна гэж ярьжээ. Йоффе ойлгоход том бэрхшээлтэй юм. Харин өмнө зүг Сун Ятсены гол нь дэмждэгийн учир юу хэмээн асуухад Войтински Сун Ятсен өөрөө Гуанду мужийн хүн. Хувьсгалын ажлаа эхлэхэд нэг нутгийнх нь эхлээд дэмжсэн толч бий. Нөгөө тэгүр манж гүрэн эхлэн байгуулсан Бэяны армийнхан голцуу хойд мужийнхнаас бүрдсэн. Хойд Хятад бол дээр үеэс зурчтын алтан улсын бүрэлдэхүүн байсан. Харин өмнө зүгт Сүн улс гэж тусдаа байгаад монголчуудад сүлд эзлэгдсэн. Иймээс хойд өмнөдийн зурчил үүнд бас нөлөөлж буй гэжээ.
Энэ хятадуудын учрыг олоход хэцүү юм аа гэж бодсон Иофе. Коменданттай та бүхэн ажиллаж байгаа. Харин хойд мөчин генералуудтай ажиллах үед их төвөгтэй байна. Энэ бүлэглүүдийн мөн чанарыг ойлгож харилцах их хүндрэлтэй юм химээхэд Войтински. Ойлголгүй яах вэ? Та бүхэн зарим генералуудыг социалист үзэлтэй гэж ойлгосон явдал байх шиг. Жили бүлгийн Фениус Ян генерал Христосын социалист үзэлтэй тул аажмаар манай үзэл бодолд ойртож мэдэх магадлалтай. Жанзолин бол ашиг хонжоо харж л бидэнтэй хилэлцээх юм. Ялангуяа жили бүлгийнхэнд ялагдчихсан байгаа одоо цагт тэр Дорнод хятадын төмөр замаас болж бидэнтэй муудалцаж хоёр талаас сайн шахуулахыг хүсэхгүй байна. Та харин энэ талаар тусгай албаны сайн тагнуулж эйтин гомто уулзаж ярилцвал илүү нарийн ойлголт авна да химэн хариулжээ. Христосын социализм. Христос шашны уламжлалт ёс зүйг социалист эдийн засгийн онолтой уялдуулан хөгжүүлж болох тухай үзэл. Неру, Пабло, Пикассо нар энэ үзлийг дэмжигчд байжээ. Хятадд Мао Зэдун нэг хэсэг бас энэ үзлийг сонирхож байсан юм. Наум Исакович Эйтингон нь тэр үед зөвлөлтийн тусгай албаны гадаад тагнуулын албанд алба хашиж байсан бөгөөд Хятадын чиглэлд ажиллаж байсан хүү юм. Тэрбээр цагаан дөрвөсдийн томоохон төлөөлөгчдийг баривчлан хулгайлж авчирч устгах Хятадын тэмцэгчдэд Монголын нутгаар дамжуулан зэвсэг нийлүүлэх зэрэг ажлуудыг зохион байгуулж байсан ба. Хожим Испаний алтны нөөцийг зөвлөлт Орос руу хулгайлан тээвэрлсэн Мөгдөнгийн бар хочид генерал Жанзолин хувьсгалын нэрд удирдагчдийн нэг Лев Троцкий нарыг алж устгах тусгай ажиллагааг зохион байгуулснараа түүхэнд тэмдэглэгдэн үлджээ. Иофе Эйтингонтой уулзаж ярилцсан химээгээд Войтинскигаас Монголын асуудлаар Бээжинд хилцээр явуулахад хэрхэн үзэх талаар лавлав. Войтински: Жанзойлин угаасан Монголыг хятадын хэсэг гэж үздэг хүн. Уфэ Фууч мөн адил. Тэгэхээр таны хувьд Хяхтийн 1915 оны хилцээрийн чиг шугамыг баримталж харьцахаас өөр замгүй. Харин бид 1918 онд уг хилцээрийг хүчингүйгээ зарлчихсан тул яриа хилэлцээ их л төвөгтэй болох байх. Гоминданыхантай бид харилцахад Монголын асуудал бас л төвөг учруулж байна. Сун Ятсен Монголыг хятадын нэг хэсэг хэмээн үзэж байна гэхэд Иофе: Бидэнд Хятад улс хэрэгтэй байна. Монгол митийн жижиг хязгаарын талаар буулт хийвэл ямар вэ гэж үзэх хүмүүс гадаад хэргийн ардын комиссариатад их бий химээ. Войтински толгой сэгсэрч: Адольф Абрамович, нэгдүгээрт асар их нутагтай энэ улс бидэнд хэрэгтэй. Байгалийн чанд дах төмөр замын аюулгүй байдалч их чухал үүрэгтэй. Бид Чехийн бослогын сургамжийг мартахгүй байх ёстойгоос гадна Баруун Унгаринч Монголоос энэ төмөр зам руу дайрч байсныг санах хэрэгтэй. Нэгдүгээр дайны үед фронтод олзлогдсон чех цэргүүдийг чех дайнаас гарсны дараа нутаг буцаахаар Владивосток руу төмөр замаар тээвэрлэж цааш нь далайгаар тээвэрлэх гэж байла. Чех цэргүүд Сибирийн төмөр замаар тээвэрлэгдэж байх үед Октябрийн хувьсгал гарсан юм. Сибирт байсан чехүүд бослог гарган төмөр замыг эзэлснээс Сибирь төвөөсөн таслагдан бүхэлдээ цагаантнуудын мэдэлд орсон юм. Монгол орон хятадд хувьсгал ялахад манай найдвартай төшиц бааз болох утгаараач хэрэгтэй. Бараг дардын намынхантай хамтран биднийг дэмжиж байгаа хувьсгалт хөдөлгөөнч цаашид баргыг манай нөлөөд байлгаж Дорнод хятадын төмөр замын аюулгүй байдлыг хангах боломжтой. Хүрээнд байгаа ардын засгийн газрынхан зөвлөлт Оросд их нааштай хандаж байгаа нь энэ том нутагт манай нөлөөллийг хангахтаж чухал үүрэгтэй байна. Хойд мөчийн генералууд хоорондоо дайсагналцаж буй тул одоогор Монголд дайрч орч бидэнтэй муудалцах боломжгүй байгаагч тооцох хэрэгтэй гэхэд Иофе нэмсэглэн: Феодлийн хоцрогдсон энэ улсыг хизээ социалист улс болно гэж та бүхэн найдаж байгаа юм бэ гэж асуухад Войтински: Таны хэлж буй үнэ Монголд одоогор хөрөнгөдний ардчилсан гэж үзэхээр өөрчлөлтүүд л хийгдэж байна. Ван гүн лам нарын эрхийг хязгаарлан орон нутгийн хэргийг ардын хурлууд мэдхээр болгон өөрчилж буй нэг талаас том ноёд лам нарын нөлөөллийг хязгаарлаж ардын намын байр суурийг бэхжүүлж буй алхам.
нөгөө талаар феодалын байгууллаас хөрөнгөтний ардчилсан байгууллал шилжиж эхэлж буй хэрэг. Эдийн засгийн хувьдч гэсэн орон нутгийн хөрөнгөтнүүд бий болох явц ажиглагдж байна. Бидэж гэсэн иргэний дайны дараа сэргийн коммунизмын бодлогоос татгалзсан шин эдийн засгийн бодлого явуулж байгаа шүү дээ. Монголын үдирдэгчдийн цаашдын хөгжлийн үзэл бодол социалист үзэл бодлоос хол байгаа хэдий ч ихэнх үеийн энэ үдирдэгчдийн араас залгах шин үдирдэгчдийг бид төрүүлэн гаргах юм бол энэ орон айжмаар бидний үзлийг хүлээн зөвшөөрөх болно гэж хариулжээ. Йофегийн байр суурь. Адольф Абрамович Йофе 1923 онд Сүм Яцентэй хилэлцээ хийгээд хятадыг татж авахын тулд Монголын асуудлаар буулт хийх хэрэгтэй гэж үзэж байгаа Оросын коммунист намд мэдгэтгэд Сталин Улаан армиг Монголоос гаргах асуудлыг Монголын оролцоогүйгээр шийдэж болохгүй гэж хариу өгч байжээ. Коминтернэс энэ үед Монголд явуулж байсан бодлого нь нэг талаас Шинэ Монгол улсыг Өвөр Монгол, Бараг, Шинжаан болон цаашилбал Хятадд социалист хувьсгалын үзлийг түгээх бааз суурь болгон ашиглах. Зөвлөлт Орос улсын хилийг тухайлбал Транссибирийн төмөр замын аюулгүй байдлыг хамгаалах Бамбай бүс болгон хамгаалах зорилготой байсан бол нөгөө талаас дотоодод хөрөнгөтний ардчилсан чиглэлийн өөрчлөлтийг хийж аажмаар зөвлөлтчүүлэх үйл явцад бэлтгэх. Энэ бодлогыг эсэргүүцсэн Монголын удирдагчдыг сольж дэмжих удирдлага бий болгохын тулд дотоод тэмцэл дээр нь тоглох тийм тэмцэл байхгүй аваас үүсгэх явдал байсан нь тодорхой харагддаг. Монголын тухайн үеийн удирдлага зөвлөлт Оросын энэхүү сонирхол дээр тулгуурлан Монгол улсынхаа тусгаар тогтнолыг хүлээн зөвшөөрүүлэх Хятадын занл хийллийн эсрэг аюулгүй байдлын баталгаа болгон ашиглах улсын эдийн засаг батлан хамгаалах хүчин чадлыг бэхжүүлж авах бодлого явуулж байлаа. Харин үе үеийн монголчуудын түүхэнд давтагддаг дотоодын эвнэгдэлгүй байдал аажмаар коминтерний буюу гадны нөлөө бүрэн тогтоход хүргэсэн гонигт түүхэнд хүргэсэн бүлгөө.